Энэ бол би. Хиймэргүй гоно. Би яг үнэ хиймэргүй ч биш л дээ. Жаах юм дөртөм тийл болохоос. Харин энэ бол мундаг мөөгий. Миний найз хүн. Гэхдээ энэ үед битээ үерхээгүй байсан юм л да. Харин яаж танилцсан бэ гэж юу? Үний хамаг бичиг баримт цаасан дээр кофе хасгаа хийчих юм. Үний тэг хотод яах вэ? Хаягаас яасан бүтлэхүү юм бэ? Фрэквэс аха! Фрэквэс аха! Таг энтер тайм таг байгаастай аха! Шахаад, шахаад! Үгсэн чинь Фрэнк! Нүүр мүр ачхын өгөлдөө! Үгүй аха, нүүр ачмар чихэн бол байдгүй маа аха, заяа. За, таг энтер тайм сагсагтай дараараа аха, таг энтер тайм таг байгаастай аха. Чата. Замаама харж явахд я. Энэ уучлаарай. Зүгээр үү? Би хизээч өмнө нь ингэж ганц шидэлтээр оруулж үзээгүй юм да. Ямс нь аль нүдэ дарчгаад нэг Оох! Юувэ? Юу болоод наа? Уу! Би чи баг энэ би энэ тэмэрчин мэмэрч болцсон юм шүү. Аа? Ямар сони юм бэ? Юувэ? Байкны сугланд хоччлоо гинү? Пүүх! Yes! Чи ямар азтай юм бэ? Ажлынханд орж ирнэ гайхуулна. Өнөөдөр чи ер нь юу болоод байна? Хизээч би амьдралтаа ийм азтай, жаргалтай байж үзээгүй юм байна. Яа, шага. Яа, яачва. Оо. Хаа, цаа явахаста. Я За бүтггүй нэ тайлал явчих та. Оо, лифт. Оо, юун дүүрэн хүн бэ? За яг нөгөө арга ашиглаж та. Яа, буугаад өчхгүй ямар сонин залуучууд өвтэй. Яа, энергийн зүйлтэй алга болгосноос шүү өдөржингөө бүтлгүүтлээ. Навш. За утх эрдэнэ. За нөхөр минь хөөе. Чи бүр гүрв баглаж ажиллахаар болсон байна. Ийм их хөөргөн залгаа. За баяр хүргэе. За нарийн бичгээ. Чи энэ гэрээг хаарда. Чи энэ гэрээ мэрэг өлтөө судлаа хийж болдгоо юм аа. Хоёрын хооронд нэг юм хөгийн гэрээ хийх юм. Чи наадах дахиад судал мэдүү. Хөөе. Нөхөр минь ойлгож байна уу? Яа, энергийн зүйлт маань хаач ч өвдө. Ячаахт нь дүүбэлч өвдө бас. Сэно. Чи бид хоёр ч өдөр нэг таарад өнөөдөр чиний хувьд нэг жоохон адсгүй бүтлгүй өдөр болсон юм а та. Аа?
чиний хажуудны бичиг байна. Оо нэрээ. Энэ чиний хэм шиг байна лээ. Энэ. Хүчи аваа тэр хөөе. Инээс ч юм бол чам шиг бүтлгүй амт шиг өдөр чингээ бүтлгүй л юм дүү. Намаг уучлаарай. Тэг бас чанд үнэхээр их баярлаа. Би амьдралдаа хизээч ийм азтай ирч хүчтэй өдрийг өнгөрүүлж үзээгүй. Тэг надад дахиж ийм өдөр ирэхгүй баха. За яг би чам туслая за. Тэг л да яаж? Намаг даа. Харин тийм. Энэ гурван гал худалдааны төвийн хоёр дахь төвтэй байхгүй юу? Хоёлоо арах уу? Чанд маш их баярлаа. Зүгээр ээ. Одоонс байгуу аз жаргалтай ирчвчтэй байхаа. Гадаа нилээ орой олчих би ингээ явъя та. За, болгоомжтой яваарай. Баяртай. Гүй гүй гүй. Би бас энд амьдардаг байхгүй юу? Манайх энэ хаалга шүү дээ. Манайх энэ хаалга шүү дээ. Чиптэр бүр явж явж хуршууд олчлаа тий. Харин тийм сайн уучрлаа шүү тий. Харин тийм. За зөв би ингээд орж амглаа. Баяртай сайн хамраарай. За сайн хамраарай. Ой. Чи манад орч цай авах уу? Амгаар уу байх. Тэгэл та.